Сайн байцгаана уу. Намайг зөргөтийн Арын болт гэдэг. Үндэсний Монгол гэрт зориулагдсан Монгол Голомт эко дулаа хөрмтүүлэгчтэй цахилгаан халаагуурыг зохион бүтээсэн одоо зохион бүтээгч байна. Эх орныхоо хөгжил цэцгэлэлтэнд өөрсдийн хувь нэмрээ оруулан шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэж, үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчдийн игнээнд эргэл бусалтгүй орсон тэрбээр Монгол Голомт эко компанийг 2018 оны 6 дугаар сард үүсгэн байгуулж, өнөөдрийг хүртэлээ дулаан хадгалах цахилгаан халаагуурыг үйлдвэрлэж, хэрэглэгчдэд нийлүүлж байна. Арын болдын дулаан хадгалах цахилгаан тулгын бүтээл, Ариг банкны санаачилгаар 3 яам, нийслэлийн засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулсан, утааг хамтдаа устдгийн уралдаанд оролцож, шилдэг бүтээлээр шалгарч 20 сая төгрөгөөр шагнуулж байжээ. 2019 онд Монгол телевизээр зохион байгуулсан Чарк танк нэвтрүүлэгт оролцож, сангуучилт авсан юм. Түүний бүтээл жил ирэх тусам олон ололт амжилтын эзэн болсон байна. Энэхүү бүтээл маань гэх юм бол оюуны өмчөөр хамгаалагдсан стандарт хэмжилт зүүн газраар стандартаа батлуулсан бүтээл байгаа. Бүтээгдэхүүний маань давуу тал онцлог гэх юм бол гурван төрлөөр зэрэг жигд дулаанаа түгээх шийдэлтэй. Эхний шийдэл нь гэх юм бол доод бүслүүрээс дээд бүслүүрийн хооронд 360 градус дулаанаа түгэнэ. Хоёр дахь шийдэл нь гэх юм бол дээд ширмэн таг нь төөнөх хэлбрээр дулаанаа түгэнэ. Гурав дахь шийдэл нь бол дотор талаасаа халуун агаар нь гарах. Ийм гурван шийдэлтэй байгаа. Бүтээгдэхүүн маань 2 цаг тогонд залгаснаар гүйт цэнгээ хураана. Нөгөө гүйт цэнгээ хураасан цэнгээрээ одоо нөөцлсөн дулаанаараа цахилгаан хэрэглэхгүйгээр ажиллах тийм одоо зориулалттай. Монгол гэр маань дугуй цилиндр хэлбэртэй. Гал голомт маань төвдөө байрладаг. Төвөөсөө дулаанаа шийддэг. Тэгэхээр бүтээлийн маань онцлог давуу тал нь гэхээр төвдөө байрлал нь 360 градустай дулаан түгэх шийдэлтэй. Би бүтээгдэхүүнийхээ санааг одоогоос 4 жилийн өмнө анх одоо эхнэртэйгээ гэрлүүгээ харих замдаа бодож олоод одоо миний гарт энэ хүү картоны хайрцагаар хийсэн одоо макетын загвар байна. Тэр макетын загвараа эхнэртэй тайлбарлсан. Эхнэр маань бас тухайн үед ойлгохгүй байсан. Тэгээд тэр үед нэг цаг миний хань ойлгохгүй бол хань гэртээ очиод би чамд одоо яг юу бодож авснаа одоо хийж үзүүлээ гэд хамгийн анхны миний бүтээлийн маань одоо анх санаа одоо хийц маань энэ байна. Бид өнгөрсөн хугацаанд бол эхний одоо загваруудаа одоо шинчилээд илүү одоо сайжруулах үүднээс бол төмөр хийцээ бол сайжруулж өгсөн байгаа. Техник ашиглалтынхаа хувьд аюулгүй ажиллагааныхаа хувьд бол үнэхээр найдвартай тусгаарлалтын эсэргүүцэл болон тэр тусгаарлах материалууд холболт удирдлагын хяналт болоог тохируулах гээд энэ системүүд ингээд цуурлаар нь харлаа. Үнэхээр одоо энэ болж байна. Үнэхээр гайхамшиг гэж хэлнэ. Хийж бүтээх хүсэлтэд хөтлөгдөх залуу хүний дайчин зангаар тэрбээр ард иргэдэд өрөгөөчтэй сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэж өгөхийн тулд өдөр бүр эрэл хайгуул тооцоо судалгаа хөгжүүлэлтийн ажлыг хийсээр байна. Монгол Голомт эко бүтээлийг үйлдвэрийн горимд шилжүүлж технологийн дэвшлиг ашиглан илүү боловсронгуй болгож байна. 5 янзын дамжлагаар одоо бид нэг үйлдвэрлэгийг явуулж байгаа. Хамгийн түрүүнд бид материал татсны дараа зүсэлтийн нугуулна тэн дээр хайчлаад нугулаад зүсээд нөөстөрөө байрлуулад нөөстөр манай бас өөр салбар үйлдвэрдээр хийгдэж байгаа. Тэгээд энд ирсэн дараа хамгийн сүүлд эцсийн бүтээгдэхүүн маань энд ирээд ухсрагдаад тэгээд доод цөөр энэ хоёр маань хоорондоо нийлээд цахилгаан монтаж маань хийгдээд эцсийн бүтээгдэхүүн гардаг байна. Цахилгаан зарцуулалт нь бол 1.5-аас 3 кВт-ийн цахилгаан зарцуулалттай. Энийг одоо хэрэглэгчдэд одоо инженеэр тайлбарлах юм бол айл олгонд одоо халуун тогоо индукцийн пилетик гэдэг штэ. Тэгэхээр индукцийн пилетик маань бол 2500-аас 2800 ватт. Энэ маань бол 2 кВт 800 ватт гэсэн. Тэгэхээр ерөөсөө индукцийн пилетик нь л цахилгаан зарцуулалттай гэсэн. Хэрэглэгчийн буруугаас юм дээрээс ачиж явж байгаа дунд гахч гэх юм уу одоо батарей юм уу хаглах гэх юм уу гимтэл гарах юм бол манай дуудлагын утсанд хандаад компани дээр хүрээд ирэхэд бид нэр сервис үйлчилгээгээ хийгээл ингээд эргэх холбоотой ажиллая гэдэг тийм зорилго тавиад явж байгаа. Миний одоо хүүхэд нас бол яг л гэрт Монгол гэрт одоо өсвөр нас ч гэсэн Монгол гэрт амьдарч исэн. Тэгэхээр аль талаараа ер нь дулаан алддсан бэ гэж үзэхээр шалаараа дулаан алддаг.
хаяагаараа ханаараа дулаалтдаг ихэвчлэн. Тийм учраас энхүү гэрийн шалыг дулаасан байна. Одоо үндэсний үйлдвэрлэгч одоо Монгол бацаалтаар дулаалтлагдлыг багасгасан багасгах хэрэгтэй. Дулаалтлагдлаа эхлээд шийдэх хэрэгтэй. Дулаалтлагдл хэдий чиний их вэ? Төдий чиний танаас зардал гарна гэдгийг иргэний одоо хувьясаа одоо манай одоо арт юм одоо ухамсарлах хэрэгтэй. Монгол Голомт эко компани үйлдвэрлэж буй энэхүү цахилгаан халаагуурыг нийслэлийн гэр хорооллын иргэд тэр дундаа Монгол гэрт амьдардаг иргэд өргөнөөр хэрэглэж байна. Энэхүү цахилгаан халаагуурыг ашиглаж үнтэй өвлжиж цахилгааны алдагдлаа шийдэж байгаа айлрхууд өдрөөс өдрөрт нэмэгдэж талархал илэрхийлсээр байна. Энэ тулга төхөөрөмжийг манайхаа 2 дахь жилдээ ашиглаж байна. Одоо энэ жил 2 дахь өнгөрсөн үйл бол сайхан л өвлжлээ. Тэгээ хоног ямар ч цагт энэ бол найдвартай ажиллаж байдаг. Тийм байна. Санаа ард тийшээ санаа зовох гэрэг алах. Янз бүрийн одоо юм болохон байх уурц ширмэлн халаар төмөр гал энэ аюул гарах үе санаа зовох юм алах. Энэ юу нэг горим дорн тавиад одоо засаг төрөөсөл бас ард хүм биднэрт их анхаарч байна шүү дээ. Бас чамлалтгүй анхаарч байна. Би л их баярлж л яваад. Одоо шинэ горимд оруулчлаа шүү дээ. Төлбөр нойллоо тэглээд. Тэгээ шинэ горимд нь бол энэ нго юу га энэ дотор нь тийм юутай мэн халаагуур оринтлуулах гэж дулааны оринтлуулах гэж тэр нь хангалттай халаад тэгээд өдрийн цагаар тэргээр гэр орон дулаахын гээл бүгд гэж байж. За Монгол Голомт эко дулаа оринтлуулагчтай цахилгаан халаагуурын маань удирдлагын систем маань цагийн тохиргоо буюу температурын тохиргоогоор ажилладаг хоёр одоо ажиллагаатай. Энэхүү одоо төхөөрөмж маань бол сонголтын төлхөр байгаа. Баруун тишээ эргүүлсэн тохиолдолд цагийн тохиргоогоор ажиллана. Голдоо нейтралдах буюу дасгалхааныхаа температурыг хянаа явах боломжтой. Гэхдээ тог зарцуулалт байхгүй. Зүүн тишээгээ болохоор температурынхаа тохиргоогоор одоо хэрэглэгчийн тохируулсан температуранд одоо асаж унтарч одоо тогоо хэмнэх тийм зөрөл. Шак амар төвс над руу уцтаад манай нодлынгийн одоо шаки танкд бол манай ариун болдоо оролцсон. Тэгээд амар төвсөн захирал төсөл тавиад одоо энэ дүүгийн зуухан дээр бас нэлээд сайжруулалт одоо энэ эрчим хүчний хэмнэлт талаас дулааны одоо тэлэлт талаас нь нэлээд ажиллах тал дээр ажилласан. Манай ариун болдоо ч гэсэн өөрөө бол нэлээд инженерлэг энэ зохион бүтээх талаас бол нэлээд сайн шийдтгээс энэ бол Монгол гэрт бол тэр цусмаа бол маш сайн одоо өгөөчтэй. Ариун болчиг мянган мянган залуучууд гараад энийн төр засаг жижиг дунд үйлдвэрийн зээлэр дэмжиж борлуулалтын зах зээлийг нээж өгөөд ингээд ажиллах юм бол цаашдаа энэ үйлдвэр маань Монгол улсын хэмжээний одоо 1 киловатаас 1000 киловатын том халаагуурын том том системүүдийг хийх ийм гарааны эхлэл энэ боожж гэнэ гэж би харж байна. Ариун болдоо бас манай тэр Орс эрдэмтэн багшийн бас зөвлөсний дагуу бол энэ сайжруулалтуудыг маш сайн хийсэн байгаа. Энд дээр энэ дулааны системийг бол маш сайн хийсэн байна. Одоо энэ бол герман миний мэдхийн гаднаас орж ирж байгаа энэ хятад эдрээ дулааны системээс хамаагүй өндөр хийсэн байна. Манай Монгол инженерүүд одоо яг яаж хийж болдгийг харуулсан. Энд бол одоо найдвартай чанар. За тэгээд нэрлээ цаг дулааны байрх гэгээд ямар ч одоо гадны Европын компани одоо энэ дулааны эрлээний системээс дутхааргүй одоо ингэж шийдлийг хийж өгч чадсан нь үнэхээр бас том давуу чанар болж байна. Тийм учраас бол манай үндэсний үйлдвэрлэл гэдэг бол одоо үндэсний инженерүүд одоо үндэсний одоо Монгол толгой гэдгийг бол манай амьдад энэ одоо бүтээл дээр гаргаж чадлаа. Энэ төр нь энэ ард түм нь энэ залуучуудаа дэмжээсэй тийм ээ. Тэгвэл энэ залуучууд маргаашын Samsung гэж том бүүсийн Монгол Samsung-ийн эзэд болно тийм ээ. Toyota-гийн эзэд болно. Тэгэхээр энэ залуучуудаа ажиллаж хөдөлмөрлөх бизнесийн орон зайг үүсгэж өгөхийн тулд Монголын төр, Монголын хувийн хөгжлийн, Монголын ард түмэн амь нэгтэй ажиллах ёстой гэж би хэлмээр байна. Багасаа техник сонирхолтой хүүхэд байсан тэрээр баг болчраас нь жолооны хурд эргүүлэн хажуудаа үргэлж дагуулж явдаг байсан аавынх нь авч гавья үлгэр дүүрэлэл их гэдгийг хуучилсан юм. Ингээд өөрийн санаагаа үйлдвэрлэл болгож залуу хүний хийж бүтээх чин хүсэлдээ хөтлөгдөж яваа залуу инженерийн цаашдын ажилд амжилт хүсье.
Үзэгч та бүхэн Монгол Голомт эко компанид холбогдож, дулаан хуримтлуулагчтай цахилгаан хадгалгыг худалдаж авахыг хүсвэл 8990981 8032 6868 дугаард холбогдож, илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Монгол үйлдвэрлэв, үндэсний бүтээ, Монгол Голомт эко. Үндэсний үйлдвэрлэгч та Монголын баялаг.